Надад хоёр ундаа, нэг шарсан төмс бүргэр өгөөч. Уучлаарай, та номын санд байна шүү дээ. Уучлаарай. Надад хоёр ундаа, нэг шарсан төмс бүргэр өгөөч. Ээж чинь хэдэн настай билээ? Надтай чацуу багшаа. Одоо юу тийм байх вэ ээж тоо? Яагаад гэвэл ээж маань намайг төрсөн өдөр ээж болсон юм аа багшаа. За өгшөө. Дайсандаа хэзээ ч нуруугаа харуулж болохгүй шүү за. Яагаад өгшөө? Тэр чинь гомо байвал яах?